гайс. Би яаж стримээ тавьтыг зааж өгье заа яа. Ингээд стримээ хийчихээд энэ нэмэгтэр YouTube руу очоод нэмэгтэр дарна. Дарц байгаа. За миний цаар биш шүү. Тэгэхээр нэмэгтэрэ дарна мэдээж видео байршуулах гэдэг нь стримүүд манагад ингээд тавьдаг байгаа шүү. Ийшээ. Яг тавьсны хана дараа болих гэж гарч болдог. PUBG-д стрим оруулдаг шүү. За, хаст болон нэмчч болно. Нэмчч гинэ. Хаст болно. Тэр бүгдийг нь оруулна. За, тэмдэглээ. Ий юм шиг. Вау! Өчлөө. Гэжи. Тэмдэглээ. Вау гэж чээд. Том болгож жагаад таал тавьж жагаад subscribe like comment алдаалаа дараах руу дайлаа видео байршуулах руу орлоо. За тэр дооч цихэр юм. За тэмүүлээ видео байршуулах энийг оруулаад тэтгэлээ. Бас ажилхан үдийн тавьж болно. Тэмүүлээ. За та энэ та энийг subscribe болгомоор явуул хийж болно. Тэгэл тийм. Subscribe, like, comment. Алталаа дараа видео байршуулах. Тава бай бай. Байте. Яг оо. Тэрний ямар гэдэг нь. Аа. Тэр үед намайг. Тэр зөв байтай.